ерөнхий хуулийн одоо ярьж байна гэж ойлгож байна. Дараа нь бол үл хөдлөх хөрөнгийн бүртгэлийн хууль, иргэний бүртгэлийн хуулийн тусдаа одоо ингээд үргэлжлээд ярих уу? Ярина, дараагийн асуудал нь байна. Тэгэхээр энэ гурван хууль бол гуруула хамттан л одоо сайн ярьж авч үзэх ёстой юм шиг надад бол санагдаж байна. Жишээ нь эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн төрөл гэдэгээр 9 бүртгэл байх нь. Тэгэхээр энэ дотор жишээ нь сервитуудын, ипотекийн, үзбрүүхтийн энтэр гээд түрээсийн энтэр гээд ингээд. Тэгээ ингээд ярихаар хүмүүс бол энэ юу яриад байгаа юм л гэж л одоо иргэд бол ойлгоод байгаа юм л та. Ойлгохгүй хэцүү л асуудал ч. Жишээ нь үр шимийг хүртэх ашиг олох зорилгоор бусдын эд хөрөнгийг хязгаартаа эзэмшиж ашиглах эрхийг үзбрүүхт гинэ гэж. За тэгээд энэ одоо бусдын эд хөрөнгийг хязгаартаа ашиглах эрхийн бүртгэл гэх юм уу? Үзбрүүхтийн бүртгэл гэж. За тэгээд тэрийг эд хөрөнгийн бүртгэл дээр авчиж хараа. Жишээ нь аавынхаа ээжийнхээ түрээсийн орон сууцд улсын байр гэ тийм үү? Сууж ийлэ гэж бодъё. Тэгээд тэрийгээ одоо бас сууж байсна юм уу? Аав ээж нь хөдөө гараа явцсан. Тэр байрыг өөр хүн түрээслүүлэхдээ бүртгүүлнэ гэж байгаа. Натуродор батлуулаад тэгээд улсын бүртгэл заавал бүртгүүлнэ гэж. Энэ мэтлэнгээр ингээл бүр ингээд аалзны шүлс шиг ингээд одоо яваад өгч байгаа юм л да. Сервитуд гэхээр өндрийн сервитуд гэрүүлээ. Гэрлийн сервитуд энтэр гээд ингээд бусдын одоо үл хөдлөх хөрөнгийг одоо ашиглах гэдэг юм уу одоо юу гэдэг энэ сервитуд гэхээр. За ипотек гэдэг бол одоо сүүлийн үед бол хамгийн их модонд орж цэц хүчнэгүү болгож их л одоо энэ орон сууцны асуудлаар барьцаалан зээлдүүлэх биш юм а барьцаалбар гэд ингээд тэгэхээр иргэний хуульдаа болохоор иргэний хууль нь одоо бүртгэл гэдэг нэг том бүлэг байж байдаг тийм үү дөрөвдүгээр бүлэг тэгээ улсын ерөнхий бүртгэлийн хууль ингээд гараад ирдэг тэрнээсээ үндслээд үл хөдлөх хөрөнгийн бүртгэлийн хууль иргэний бүртгэлийн хууль гэд ингээд явцсан нэг том зурган дээр хараад тэгээд ингэж авч үзэхгүй бол хоорондоо бас л нэг зөрчсөн ганц нэг зүйлүүд ингэж одоо өнгөц харахаар бол харагдаад байх юм аа. Хууль зүйн байнгын хороон дээр энийг нэлээд сайн авж үзвэл яасан юм бэ гэж. За иргэний бүртгэлийн асуудал дээр болоод ирэхээр нэг 10 бүртгэл гэдэг байсан юм. Маний үед одоо 16 бүртгэл болжсон байна. Тэгээ юм чинь одоо улмал нарийсаад байгаа, нийгмийн харилцаа нарийсаад байгаа тал холбоотой юм л. Хамгийн сүүлд бол хүйс өөрчлөгчний бүртгэл гэ, тийм ээ. Одоо эрэгтэй байж байгаад эмэгтэй болчихж гээ, эмэгтэй байж байгаад эрэгтэй болчихж гээ. Энд чинь нийгэм урагшаага улам л яваад байгаа юм байлгүй дээ, тийм ээ. Хоёр дахь, гурав дахьт энэ гэрлэлт дуусгар болсны бүртгэл гээд байгаа юм. Тэгэхээр гэрлэлт дуусгар болно гэдэг нь нас барснаа хэлээд байна уу? Хүн нас барснаар хууль зүйн факт шин одоо харилцаа үүсээ, зарим нь өөрчлөгдөж, зарим нь дуусгар болж гээ. Гэрлэл зуслалтынх бол одоо ойлгомжтой байна. Дуусгар болно гэдэг нь одоо бас ингээд нэр томьёонууд дээр тийм үү? Дуусгар болно гэхээр өөрөөр хэлэхгүй л одоо захиргааны журмаар гэрэл цуцлах, шүүхийн журмаар цуцлах. За нөгөөх нь бол нас барснаар дуусгар болоод байгаа юм бол гэж би ойлгоод. Яг бас нарийн энэ интригээ ба шүү дээ. Яг та хэрэгт. За овг нэр солих бүртгэлийн асуудал дээр бол энэ чинь одоо ингээд сонгуул дөхөөд ирэхээр л солих За 1 минут ундаж энэ цагш 1 минут юм чинь. Тэгэхээр энэ нэг хүн насан турштай хэдэн удаа сольж болох юм бэ гэдгийг одоо овг нэрээ хэдэн удаа сольж болох юм бэ гэдгийг бол овг 3 солигддаг ган сонгуульч биш ерөн зүгээр одоо олон аав ээжтэй болчиход одоо тэгээ гадаад овгтой хүртэл болоод ингээ яваад. Тэгэхээр энэ наривчсан асуудлууд бол хүний амьдралын асуудлууд учраас энэн дээр бол одоо их сайн олон талаас нь харж нэг сайн юм хийж авал энэ ч улс орон тодорхой малаач чифтэй болгоё гэд хүнээ бол бүр илүү тэгээ эд хөрөнгөө нилээ нарийн болгож ийж бүртгэл болж ийж энэ сайн үед те улс орны хөгжлийн зөв суурь тавигддаг гэдгээс л үндсэж гарч ирж байгаа болов уу гэж.
хоёрдоор би хуульчин байнгын хорооноос нэг юм асуух гэдэг нь ер нь энэ газар үл хөдлөх хөрөнгө хоёрын асуудал байгаа юм. Барилга газар хоёрын харилцааны асуудлыг үндсэн. За хариулах уу? 80 дугаар микрофон өгье. Алан дээр зинцэн гишүүний асуултанд хариулъя. Тодорхой асуултууд тэгтээ хариулъя. За нэгдүгээр иргэний овг нэрийг бол нэг л удаа солихоор хуулийн төсөлд тусгасан байгаа. За энэ нэг удаа солих нь бол гэр чохрогчийг хамгаалах тухай хууль заасны дагуу хамгаалтанд байгаа иргэнд бол хамаарахгүй. Тэр иргэн бол хэдэн ч удаа солигдж болно. За сэжигтэн яллагдагч мөн одоо ял эдэлж хорхол эдэлж байгаа этгээдийн хувьд овг нэр солихыг бол хязгаарлаж өгч байгаа. За гэрэл дуусгахруулах гэдэгт бол яг таны хэлсэнчлэн нас барсан, одоо мөн гэрэлтэй цуслуулсан, цуслуулах гэдэг захиргааны журмаш төр шүүгэн шийдвэрийн дагуулж төр цуслуулсан тэр үйл ажиллагааг бүхэлд нь гэрэл дуусгахруулах гэдэг ойлголтод бол багтааж ингэж ойлгож байгаа. За ер нь нэр томьёотой холбоотой бол асуудал бол тодорхой учир шалтгаан байна. Монгол улсын үндсэн хууль, за иргэний хууль, за газрын тухай хууль, газрын кадастрын тухай хуулиуд дээр за энэ газартай холбоотой бас харилцан адилгүй өөр өөр нэр томьёо хэрэглэх. За энэ нь одоо хэрэгжилсэн байдал нь өөрөө цаашдаа эдийн засгийн болон одоо хууль зүйн үр дагаврууд эрсдлүүдийг бас гарах ийм асуудал байсан учраас 2002 онд батлагдсан тэр иргэнийхээ хуулийн суур үзэл баримтлал концепцийг энэ бүртгэлийнхээ хуулийг бичих нэр томьёонд гол тусгасан. Тэр ч утгаараа таны асууж байгаа иргэний хуулийн одоо 6 дугаар дэдвүлэх тусгагдсан ипотек, сервитууд, үзүүфрүүхт гэсэн энэ одоо тайлбарлагдсан, зохицуулагдсан нэр томьёоныхын дагуу бүртгэлээ хийхгүй бол иргэний хууль дээр нэг нэр томьёо хэрэгжилчээд тэрийг бүртгэх гэхээр тэр бүртгэлийн бүртгэлийнхэн хууль нь болохоор өөр нэр томьёогоор асуудлаа хуульчилсан. За эндээсээ улбаалсан хууль зүйн үр дагаврууд гардаг асуудал бас байна. Тухайлбал одоо газар эдлэл газрын тухай хуулиар газар эзэмших ашиглах эрхийг 15 жилийн хугацаагаар хүртэл жилээр олгож болно гэдэг. Практиктээр бол жишээл Улаанбаатар хот дүүргүүд дээр бол 5 жилийн хугацаагаар олгодог. 5 жилийн хугацаанд тэр эзэмшиж байгаа этгээд маань 50 тэрбумын өртөгтэйч магадгүй барилга хөрөнгө оруулалт оруулахыг бол үгүйсэхгүй. Тэр тийм их хэмжээний бизнесийн эрсдэл хийх гэж байгаа нөхцөл байдалд тодорхой тэр хугацаагаар дамжуулж бизнес эрхлэгчдэд шахалт үзүүлэх ийм бол практик байдлууд бас байдаг. Өөрөвл 5 жилийн дуусаад ихтэнгүүд хугацааг нь сунгахгүй гэж зориуд шахалт үзүүлдэг. Энийний цаана бас одоо авилга өөр одоо бусад хүчин зүйлүүд нуугдж байгааг бас үгүйсэхгүй. Тийм учраас иргэнийхээ хуулийн тэр суур дэр зохицуулалтын дагуу тэр эрхтгэгч байх, тэр одоо эрхийн хамгаалтанд байх, тэр заалтуудтай нь уялдуулж энэ бүртгэлийнхаа хууль тогтоомжийг өөрчилж тэр хэрээр энэ одоо иргэдийнхаа аж ахуй нэгжүүдийнхаа эрх ашигыг хамгаалах чиглэлд нь алхам хийя гэсэн ийм үзэл баримтлалаар бол хуулийн төсөл боловсрогдсон байгаа. Үгүй ээ.